Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн гол үүрэг мөн чанар нь хууль тогтоох байгууллагын үйл ажиллагааг бүтээмжтэй өр нөлөөтэй байлгах явдал билээ. Нийтийн эрх ашигыг хамгаалахад чиглэсэн хүн бүрт хамааралтай заавал дагаж мөрдөх хууль гаргах улсын хурлын үйл ажиллагаа нээлттэй иргэдийн оролцоог хангасан хуралдаанаар хилэлцүүлж байгаа асуудлыг хугацаанд нь шийдвэрлэдэг хилцүүлэг явуулахдаа ажил хэрэгч мэдээлэлтэй хараа тус байх зарчмыг баталгаажуулахаар энэхүү төслийг боловсруулсан. Энэ зорилгын хүрээнд дараах үндсэн зорилтуудыг шийдвэрлэхийг зорьсон: 1. Хууль тогтоох үйл ажиллагааны чанарыг дээшлүүлэх, асуудлыг тал бүрээс нь нэгт нямба бүрэн зохицуулсан хийдэлгүй хэрэгжих боломжтой хууль баталгахад улсын хурлын гишүүдийн оролцоог бүрэн хангах, түүнчлэн хилцэх гэж буй хуулийн төслийн талаар сонгогчдын саналыг сонсох, хилцүүлэх, мэдээлэл авах, өөрчлөн бэлтгэх зэрэг боломжийг гишүүдэд олгох үүднээс дараах зохицуултыг өөрчилсөн болно. 1-р 7 хоногийн сүүлийн өдөр дараагийн 7 хоногт хилцэх асуудлын хуваар гаргаж байгаа одоогийн зохицуултыг өөрчлөн хууль бусад шийдвэрийн төслийг хилэлцэх төлөвлөгөөг өөрчлөн сар сараар чуулганы нийт хугацаагаар өөрчлөн гаргаж харин тодорхой цаг өдөр хугацааг 7 хоног бүрээр гаргана. 2. Төслийг хилцэх хэсгийг шийдвэрлэх эхний шатанд гишүүн асуулт асуух, саналаа илэрхийлэх нийтлэг хугацааг нэмсэн. 3. Байнгын хорон дээр анхны хилцүүлгийг төслийн зүйл заалтаар явуулах ба гишүүд тухайн хилцэж байгаа зүйл бүрээр асуулт асууж санал гаргах боломж олгосноор хилцүүлэг илүү үр дүнтэй явагдана. 4. Төслийг байнгын хороогоор цаг хугацаанд баригдахгүйгээр нухацтай хэлэлцэх гишүүд төслүүдийг байнгын хороодоор хилцэхэд оролцох боломжийг олох үүднээс 3-7 хоног дараалан байнгын хороод хуралдахаар 1-7 хоног нь нэгдсэн хуралдахаар зохицуулсан. Гэхдээ энэ нь нийтлэг харилцааг зохицуулж байгаа хуульд хамаарах бөгөөд хойшлуулшгүй шуурхай шийдвэрлэх асуудал энэ горимд хамаарахгүй. 5. Холбогдох байнгын хороо хилцүүлгийн явцад төслийн талаар эрх зүйн дүн шинжилгээ гаргуулахаар шийдвэрлсэн бол байнгын хорооны даргын гарын үсэг бүхий албан бичгээр төслийг тамийн газрын хуулийн асуудал эрхэлсэн газарт хөргүүлж эрх зүйн дүгнэлт гаргуулахаар тусгасан. 6. Хилцүүлгийн явцад дэмжигдсэн саналтай холбоотойгоор улсын болон орон нутгийн төсөв, түүнчлэн санхүү хөрөнгө оруулалт, бизнесийн орчинд сөргөөр нөлөөлж болзошгүй гэсэн тохиолдолд тухайн асуудлаар үр нөлөөний дүн шинжилгээ хийлгэх, олон нийтийн хилцүүлэг, сонсгол зохион байгуулах зэргээр хилцүүлгийн явцад дүн шинжилгээ хийгдээгүй сөрөг өөрчлөлт орохоос сэргийлэх болно. 2. Хууль тогтоох үйл ажиллагаанд иргэдийн оролцоог хангах үүднээс иргэдээс ирсэн саналыг улсын хурл хуралдаанаар хилцдэг, мэдээлдэг байх зарчмыг хэрэгжүүлснээр иргэдийн эрх итвэх санаачлагыг дэмжих, нөгөө төгөөр гишүүд сонгогч хоёрын итгэлцлийг нэмэгдүүлэх үүднээс дараах зохицуултыг тусгасан болно. Улсын хурлаар хилцэж байгаа асуудлаар иргэд байгууллагаас олон тооны санал хүсэлт улсын хурл байнгын хороо гишүүдэд хаяглан ирдгийг та бүхэн мэднэ. Эдгээр санал хүсэлтээс ямрыг нь авсан, аваагүй, тэдгээрийн үндслийн талаар эргээд хариу өгдөг, мэдээлдэг тогтсон журам дэг байхгүй. Иргэд олон нийт ч энэ асуудлаар шүүмжлэлтэй ханддаг. Иймээс 1-р хуулийн төслийг байнгын хороогоор хилцүүлэхээс өмнө олон нийтээр хилцүүлэх журмыг зохицуулсан. 2. Иргэн хуулийн этгээдээс төсөлтөд холбогдуулан эргүүлсэн саналуудыг байнгын хорооны хуралдаанд нэг үрчлэн танилцуулах, санал гаргасан иргэд байгууллагын төлөөллийг хуралдаанд оролцуулж тайлбарыг сонсож болохоор тусгасан. 3. Байнгын хорооны гишүүдийн олонх иргэн хуулийн этгээдийн гаргасан саналаар санал хураалт явуулах нь зүйтэй гэж үзвэл саналаар санал хураалт явуулна. 3-р парламент өөрийнхөө хуралдааны дэгийг тогтоох нь түүнийг бусад төрийн байгууллага, түүний дундаас гүйцэтгэх эрхмэдлийн байгууллагаас бие даасан байх хууль тогтоох байгууллагын үйл ажиллагааны хараа тус байдал гэж үздэг. Энэ зорилтыг хангах үүднээс дараах зохицуултыг тусгасан болно. 1-р Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах, тухай хуулийн төслийг зөвхөн улсын хурлын гишүүн санаачлах эрхтэй байх, хуралдааны дэгэд нэмэлт өөрчлөлт оруулах, төслийг чуулганаар хилцэх асуудлыг дараалал харгалздаггүй хилцэхээр зохицуулсан. 2-р шинээр бүрдсэн улсын хурал хуралдааны дэгээ шинжилэн тогтоох хэсэг асуудлыг анхны ээлж чуулганаар хилэлцэн шийдвэрлэх ба
Ингэхдээ хууль тогтоох үе шатыг хөндөхгүй байхаар зохицуулсан. Энэ удаад хөндөөгүй боловч улсын хурлын үйл ажиллагааны журмыг хуулиар тогтооно гэсэн Монгол Улсын үндсэн хуулийн 25 дугаар зүйлийн 4-р хэсгийн заалтыг органик хуулиар зөв зохицуулж, хууль тогтоох, хянан шалгах, төлөөллийн үйл ажиллагаатай холбоотой асуудлыг хуулиар зохицуулж, харин хуралдааны дэгийг буюу хууль бусад шийдвэрийн төслүүдийг хэрхэн яаж хилэлцэх журмаа олон улсын жишгт нийцүүлэн шинээр бүрдсэн парламент өөрсдөө тогтоох нь зүйтэй. 3-дугаарт бусад улсын туршлага хуулийн зохицуултаас үзэхэд улс орнуудын парламентод нийтлэг ажиглагдаж байгаа зүйл бол парламент гэдэг байгууллагын тухайд өөрийн дотоод зохион байгуулалт, дотоод үйл ажиллагааг хариуцсан байнгын хороотой байдаг. Манай парламентын хувьд ч гэсэн өмнө нь байсан иймд дотоод асуудал эрхэлсэн байнгын хороонд хуралдааны дээгтэй холбоотой төсөл санаачлах, дэгд нэмэлт өөрчлөлт оруулах талаар дүгнэлт гаргах, дэгд оруулах өөрчлөлтийн зүйл заалт бүрийг хянах, дэгийн заалтаар маргаан гарвал тайлбар хийх, дэг зөрчигдсөн тохиолдолд хуралдаан даргалагчид зөвлөх, хуралдааны дэгийн биелэлтийг хариуцах зэрэг чиг үүргийг хэрэгжүүлж байхаар зохицуулсан. 4-дүгээрт хилэлцэн шийдвэрлэх дэг нь тодорхойгүй. Өөрөөр хэлбэл урд өмнө гарч байгаагүй асуудлыг хилцэх шаардлага гарсан тохиолдолд уг асуудлыг хэрхэн хилцэх дэгийг дотоод асуудал хариуцсан байнгын хороо боловсруулахаар төсөл тусгасан. Анхдугаар чуулган болон улсын хурлын дарга дэд даргыг сонгохтой холбогдсон дэгийг улсын хурлын тухай хууль болон журмаар зохицуулж байсныг дэгийн хууль руу шилжүүлэн өөрчлөн найруулсан. 4. Ерөнхий 4. Улсын хурлын гишүүн бол ард түмний төлөөлөгчийн чиг үүргээ хэрэгжүүлэхэд хариуцлагатай байх зорилтыг хангах үүднээс дараах зохицуултыг тусгасан. 1. Парламентын гишүүн тангараг өргөхгүй тохиолдолд мандатаасаа татгалцсан гэж үздэг хууль зүйн үр дагаврыг ихэнх улсын парламент хуульчилсан байдаг. Тангараг өргөхгүй гэдэг бол гишүүний хувьд сайн дурын асуудал биш, ард түмнээс сонгогдсон элчийн хувьд төр өмнөхөө авсан этгээд хууль тогтоогчийн хувьар хууль батлах, тогтоох эрхээ олж авахтай холбоотойгоор гишүүнээр сонгогдсон хүнийг заавал биелүүлэх үүрэг байдаг. Иймд шинээр сонгогдсон улсын хурлын гишүүн тангараг өргөөгүй тохиолдолд түүнийг улсын хурлын бүрэн эрхээсээ татгалцсан тооцоогоор тусгасан. 2. Хоёрдугаарт парламентын гишүүн хуралдааны дэг чанд сахих үйл ажиллагаанд дагаж мөрдөх үүрэгтэй. Манай улсын хувьд гишүүний хуралдааны дэгийг дагаж мөрдөхтэй холбоотой чиг үүргийг улсын хурлын тухай хуулиар зохицуулсан. Иймд гишүүний хуралдааны дэгийг дагаж мөрдөхтэй холбоотой заалтыг улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиар наривчлан зохицуулж, гишүүний хуралдааны дэгийг дагаж мөрдөх, хуралдааны дэг зөрчсөн гишүүнд хариуцлага хүлээлгэхтэй холбогдсон журам, тодорхой хариуцлага хүлээсэн гишүүн тухай хариуцлагыг хүлээн зөвшөөрөхгүй тохиолдолд гомдол гаргах, уг гомдлыг хилцэн шийдвэрлэхтэй холбоотой асуудлыг тусгасан. 3-дугаарт 4-3. Улсын хурлын гишүүн хууль тогтоохоос бусад чиг үүргээ хэрэгжүүлэх боломжийг олох үүднээс хуралдаан даргалагч нэгдсэн хуралдаан дээр санал хураалт явуулах цагийг өөрчлөн зарлах, зохицуултыг хэрэгжүүлэх нөхцөлийг бүрдүүлэх, асуудлыг цаг хугацаанд нь шийдвэрлэх, хилцэж байгаа асуудалд бэлтгэлтэй хариуцлагатай хандуулахын тулд гишүүн нэгдсэн хуралдаанд асуулт асуух, үг хэлэхээ өрчлөн мэдэгдэж дараалалд орох, түүнчлэн үг хэлэхдээ эндрээс үг хэлж байхаар тусгасан. Эрхэм гишүүдээ хууль тогтоох үйл ажиллагааг бүтээмжтэй өр нөлөөтэй байлгах, хууль тогтоох улсын хурлын үйл ажиллагаа нээлттэй иргэдийн оролцоог хангасан, хуралдаанаар хилцэж байгаа асуудлыг хугацаанд нь шийдвэрлэдэг, хилцүүлэг явуулахдаа ажил хэрэгч мэдээлэлтэй хараат бус байх зарчмыг баталгаажуулах зорилгыг гишүүн бүр дэмжиж байгаад итгэлтэй байна. Хууль санаачлагчаас эдгээр зорилтыг баталгаажуулах, санал болгож байгаа хувилбар төслийг өөрчлөн сайжруулах, боловсронгуй болгох бүрэн эрх та бүгдэд байгаа. Хууль санаачлагч бид энэ чиглэлээр хамтран ажиллахад таатай байх болно. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ хууль санаачлагчдаас боловсруулсан энэхүү төслийн үзэл баримтлалыг дэмжиж байгаагаа илэрхийлэн улсын хурлын чуулганаар хилцэх саналыг дэмжиж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.